За минь сайн байцгаана уу? Юу юм чинь? За минь сайн байцгаана уу? Тэгэхээр энэ удаагийн бичлэг ийхүү хэлж байна. За тэгэхээр энэ удаагийн бичлэгээр юу хийх вэ гэхээр энэ хүн мэднэ. За, би агаагаа сорж үзье гэж ингээд 8 Монгол болон гадаад юм дөрөв дөрөв үг хийсэн. Одоо ингээд энд нь энэ утаснаас цаг явуулаад энэ дүү 8 үгийг хэдийн уншиж чадна, хэдэн секундэд уншиж чадах нь бүгдээрээ харцгаая. За. Одоохон би цагаа эхлүүлье. Монгол бичиг. А тэгэхээр чи шал. За. За, уншаарай. Байж. За, барьжаад уншиж болно штэ. Надын хувьд бол амар амархан үг байгаа гэж бодод байгаа. Бичлэг юм уу? Үгүй. Бяцлаг түүл. За, за, энийг аллаа. Энэ бол баялаг гэсэн үг шүү. Баялаг, Аа, яа баялаг вэ гэж штэ. уншина. За, дараагийнх нь ийм үг байгаа. За. Байж энэ. Үнгээд уншд юм уу, яадаг юм бүү мэд. Нэг энэ яг юу гэж байгаа. За, уншаарай. Байж. Байж ни. За, нэг Нэг. зүг. Энэ аа юм уу? Ааха. Аа? Ааха. Нууц. Оо, зүг. Нууц Ээ. гэдэг үг хэлсэн. Энэ би аа юу дээ юу? За, дараагийнх нь ийм үг байгаа. За. Уншаарай. Үлээд уншиж болно штэ. Оо ууга ууга. Уу ухаант юм уу юу? Оо, зүгтээ. Ухаан. Оо, яа яа. Хөө за. За, дараагийнх нь ийм үг байгаа. За. Ир үсэг байна те. За, энэ нэр үсэг. Боро бордом Зүгэл явж исэн да боо моо гэл. бороо бороо гэдэг. Аа, зүгтээ. Бороо. За, За, дараагийнх. энэ яг вэ, энийг бол угаасаа хүмүүс бүгдээрээ мэднэ. Энэ бол хятад аа. Монгол гэдэг үг байна. За, одоо дараагийн буюу англи үгүүдээ явцгаая. Энэ бол одоо таахад хэцүү л ах. За. Гадаад үг. За, энэ бол тань маш их үздэг, одоо юу ч байсан энэ зам ямартай ч алдартай. Өдөрөө бор бор Идрэ бор. Ой ой. За за, чадахгүй юм. Ой, байж байж. За, өмнө биш. Нэвтрүүлэг юм уу юу? За, буруулаа. Harry Potter гэдэг үг байсан юм аа. Аа, Harry Potter. энэ Harry Potter гинэ. Зөв шүү дээ. Тойл үчгээ сайгаад үзээрэй. Дараачих нь энэ гинэ. Байж. Ойрт чаруулсан. За, энэ балаар бичсэн юм аа. За. Энэ юу вэ? За, энэ бол илх илхүү үг шүү. Илхүү. Буюу хүү гэсэн үг. Хүүхэлдэй юм уу? Үгүй. Хүүхэн. Эхнийх нь үг бол үе бол хүү гэсэн үг. Одоо манай Монгол дээр үед ямар нэртэй байсан юм бэ? За, би бүр Хүннүү. А, дөхөөж өгч ижил нэг Аа, боорхон байна. хүннүү гэдэг үг юм уу? За, энэ. За, энэ бол амар амархан нэг. Ийм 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 юу гэдэг юм бэ? За, унш унш одоо. Би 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 юу юу юу. Оо, бэ чи зөв. Байж. Биц. Би пицца. Буруу байна. За, үгүй, хоёр үг, хоёр хариулж болно. 8 1 өө гэдэг нэвтрүүлэг. Чи Үгүй, баян үгүй. үзээд л яг ингээд Үгүй, дөөрэж үгүй. байгаа. Муухай хүн ингээд доош нийж байгаа. За, буруулаа. Бензэ, машин гэдэг бензэ. Аа, Бензэ. Үгүй. За, наад одоо энэ. Би чи машин барьдгүй хүн Энэ одоо хаста алдартай, одоо зөндөө л олон юм хийж ин да. Англи шүү дээ. Англи хүн юм гинэ. Англи биш. Англи үгэнд ордог юм тагаан толгой байхгүй юу? Гэтэ яг үндэ Америкаас гаралтай. Кино хийгээд ааш ямар юм тэнэг. Hollywood. Hollywood. Юу юм бэ? Энэ юу юм аа? Бидний За комеди. Walt Disney буюу Walt Disney. Одоо нөгөө Хүүхдийн кино хийдэг. Хүүхдийн кино хийдэг Walt Disney. За сүүлийн үг байгаа. Энэ сүүлийн үгийг би бүр амар амархан шүү. Манай Монгол тулгамдаа та. Нэг ногоон өнгөтэй юу илээ гэж одоо. Аа? Ногоон өнгөтэй нөгөө нэг ингээ нөгөө нэг асуулттай 70 хэд юу илээ? Ногоон өнгөтэй шүү дээ. 76 малуу. Малуу гэд юу? Аа, бичлээ таслаа. Бачи. За би хэлэхгүй байгаа. За Гişөө юм уу? Монгол тулгамдаад байгаа одоо 70 хэд хужаа юм оруулаад ирсэн гэдэг байгаа буюу автобус байгаа маа. Баяр хүргэе. Ваа! Яа. Ингээ манай ага маань 8 үгнээс 4 үгийг таад 150 үг аа 50 буюу 100-аас 50 авлаа. Баяр хүргэе. Үгүй. За би бас дараа дараагийн удаа бас арай хүндрүүлээд бас дараа нь амархан юм хийж магадгүй. Ингээ ер нь дахиад дараачийн бичлэгээр сорж үзье гэж бодож байгаа. дараачийн бичлэгээр өөр илүү үгнүүд орж ирэн тэгээд ямар тач Бараг Монгол бичлэг бичгээ хэрэгтэй. сурья хүмүүсээ Монгол бичгээ сураа нэрээ би бүр үнэн айныгаанд орлоо нэрээ арай. Йой. Я яас гэлээ энэ Harry Potter гэдэг нь хаана вэ? Аа энэ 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 Harry Potter гинэ. Үгүй. Wingardium Leviosa. Одоо монгол бичиг галиг үг аяа галиг үг гэж байдаг. Тэгэхээр Хари Поттер гэж бичдэг байгаа Бараг монгол савг бичгээр. сүрэн гэх юм шүү дээ. Harry яа тий. Harry Potter Савг сүрэн гэдэг үгийг энэ илха буюу энүүгээр бичдэг байгаа. Тийм. амар юм би. За за ямар ч энэ удаагийн бичлэг ингээд ингээд дуслаа баяртай. энэ хүн яг нэг юм ирээдүйд Монгол бичгийн багш болоод малчин телевиз дээр өв гэдэг юм нэвтрүүлэгтэй. За ингээд та бүхэн буруу. Энэ тийм шиг. За ямар ч бичлэг таалагдсан бол лайк болон subscribe. Йоо ёо. Амар эвгүй байлаа тийм Монгол бичгээ сурахгүй бол тий нэг Монгол гээд яваад байх ямар учир байх вэ? Тэгээд ямар тач Монгол бичгээ сурцгаая ингээд мартагдсан босоо бичиг цуврал бичлэгээ маань цуврал цуврал бол ёо хил ам ээдсэн бай. Цуврал болж орох бичлэгээ эхний дугаар ийхүү орж дууслаа. Дараа дараагийн бичлэгээр уулзцгаая. Лайк болон subscribe дараад хажууд нь байрлах хонхон дээр угаасаа цаанаасаа дарагдаж байна лээ. Тийм болохоор зүгээр коммент нэг хэсэг үг хэлээгүй. дараагийн бичлэгээр уулзцгаая. Би дараагийн юм аа ер нь бодчихлоо. Яагаад гэвэл би дараагийн удаа минут уншлаг уншуулнаа. За баяр хүргэе. За дараа нь яаж унших бүгдээрээ харцгаа баяртай.